Цагаан овоо сумын 5 дугаар багийн нутаг Хөнхөр шанд гэдэг газар ирсэн байна. Энд Монгол улсын тод манлай уяач, Монгол улсын гавьяат малчин Сумья сүрэнгийн гав хоёргийнх нутгалдаг. За сайн байна уу? Сайхан аварчж байна уу? Танаа нутгаар давхиж явна. Танаахыг зорж ирлээ. Аа сайн явж гинүү, сайхан авч Сайн гинүү. явж, сайхан аварчж байна. Танаа нутгаар хаварчаа тавтай байна Аа уу? тавлаг тавлаг. Бороо орсон уу ширнэ? Аа бороо ер нь ороогүй шүү. Харин гандууд байна тий. Тий яг вэ тэгтээ нөгөө мал идэл байгаа. Энэ хаваржингаа салхилаад энэ арай л цагаасаа хожуул гарах шиг боллоо. Одоо мал ногоо ичээд байна уу цатчаад. Ногоон цацчаал явж байна. Би чи энэ суургийг хэдэн онд нээж илээ танах? Хэдэн 10 гаруй жил өмнө хаад би нэг ирж. Тийм баг. Энэ нутагт ирээд хичнээн жил болж байна. Одоо 20 дахь жил рүүгээл 2006 оны намар ирсэн юм байна. Тэгэхээр чи 26 он гэхээр энэ намар болвол яг ирснийхээ 20 жил болох гал шиг. Баян зогтын унган цагаан овоогийн суугуул гэх үү. Хүн болсон юм байна. Тий. Тэгээ нөгөө Сайхан манай- нутаг юм уу ер нь бол. Би чи яг ингэ тогтоож ирж байгаагүй юм байна. Би ч дандаа нөгөө нүүд сууж нөгөө малгай тавил манах гэдэг шиг нүүд сууж явсан хүн чи харин энэ дээр хэдэн жил отор нүүдэл гэж нөх явсангүй шүү дээ. Ойр зуртаал гэхээс. Монголын анхны онлайн малын эмийн сан Манлай цэгийн маань. Та захиал бид хүргэн 77 20 10 10. Энэ надад бүгд дутуу байна уу? Хаас ганц нэг гадуур явах. Тэр энд нөгөө манай нөгөө жаалын өвөг ятуу голд өгдөг шүү дээ. Би А, нөгөө энд бүлэнгаа юу? нөгөө тий нөгөө үржил хийж байгаад нэг хэнтэй нэг хэд адуутай гэж байгаа л тэрийг өөрөө хэнтэй яа. Тэр өмцөн адуун тэнтэй үлдээ тэгээд бодон гаж өгдөг. Буд хангай юм уу? Би ч бүгд хангай гэж. Буд хангай. Бодон гай. Та ер нь адууны үржил хизээнээс хийж эхэлсэн бэ? Нилийн их тухай. Уул нь өөрийнхөөрөө бол анх л адуу гээл бараг л 85 6 оноос тэгээ тэр үеийнх нь юм жижигхэн байсан биз. Тэгээ сүүлдээ энэ эрчимчтэй болсон нь 96 он маноос хойшлоор эрчимтэй болсон баг. 95 96 он маноос. 30 гаруй жил үржилж Тийм. ер нь 30 31 2 жил тий. Тийм тэр нь яг нөгөө тухайн үед 80 он монд бол нөгөө нутгийн юм умыг нөгөө нутгаас гараагүй юм чи тэр гүрээс итгэх хэмжтэй гээл нөгөө тэрийг үржил хийж энэ даа гээл бодоо явахгүй. Танаа адуу нилийн томор болсон юм байна тий. Сүүлд нь яг хуу тэгэл нөгөө энэ англи мангл нөгөө энэ гамбагийн адуу Макс Сакс адуу мадумар мал гэж Америк маркаар явж байгаа. Квартер Тий, мартер гэж тий, байгаа. тэгэл энэ Оросоос энэ хятадтаас адуу аваад тэгэл арай л нөгөө дэлхийн юмтай харьцаж эхэлсэн тэр үеэс л баг. Та тэгээд сүүлдээ тэр англи арабаас өөр юмар хийгээгүй л дээ. Энэ Энэ зүгээр одоо сэрвэ хэдв? энэ баг 50 муугаар авчих. Номхон уу? Айгуу нөө. Аа тэгэхээр очиулах бариулахгүй баг. А хөрөлдөө юм уу? Зүгээр ойрхон зүгээр яавал. За энэ би метр 60 61. Тэгэхээр яаж харагдаж байна? Ер нь л их айгу өндөр байгаа. Тэг эн чинь Монгол гүнээс гарсан зүгээр англи каберти азарны төл мори. Ааха. Тэг яг тусаар нь явал энэ нэг халдсангуу 75 тай энэ Энэ тэр үү? тий одоо энэ цаашаа хэрэгж байгаа энэ За. ногоо өрөөний төрсөн охин дүүгээс гарсан. Миний нэг шүтлэн төрсөн ногоо өрөө байдаг шүү дээ. Тий. Улсад бас нэг улс усын За, тэрийг яаж гарах вэ? Тэрийг Халзан өмнөд нааш нь эргүүлээч. тэрийг нэг бас тэрний төрсөн гүүг нөгөө өөрхнөө гээд нөгөө энд гарсан Дэмбэгийн нөгөө өндөр халдсангийн төл араа бадран тавиад гарч исэн. Нэг цуурхаж ихтэй хэргүү бас Стамбул Мехик орсон бас 75 тай болсон юм шиг. Энэ байна. цуурхаж ихтэй хэрэг наадлынх нь. Тэр энэ наашаа эргэж байгаа энэ зэрд важна завдрын төлийн. Одоо ийм жартар нүдтэй юу? Тий одоо энэ нэг тэр Энэ цаашаа хамар эргэж байгаа хөнгүүдээ? ажна завдрын төл. Тэр цаашаа харж байгаа цуурхай За энэ үстэй ажнаа савдрын Тий. төлгээд байгаа чаа. Энэ шаргагүй нэг энийг ажнаа завдарт тавиад гарсан. Энэ Стамбулын төлгөө. А энэ шаргагүй Стамбулын төл. Тий, энийг ажнаа завдарт тавиад энэ зээрд гарсан. Энэ зээрд гараад. Энэ зээрдийн төлүүд нь яасан бэ лээ? Энэ дөнгөжл анхных нь дааг болч. Хүнд уйлах гээд өгч. Ааха. Энэ шаргагүй хэдтэй юм бэ? Энэ шаргагүй 10 хол гарсан бах уу? Сая л унглаад байгаа. Стамбулын төл гэсэн тий. Тий. Нэг талаараа юу болох вэ? Их талаараа бас тойруулга мойруулга адуу арт. Энэ хоёр ижлэг харгүй хоёулаа мөн. Энэ харгүй одоо энэ шарга шар галзангийн урд байгаа энийг авах юм байна. Нөгөө хар нь хаана вэ? Ингээ биеийн урдуур. За энэ харга нь хар нь болохоор ямар удам? Стамбулын төл их нь А энэ их нь бас нөгөө Монгол талаас хандгай орж исэн. Тэр нь болохоор бүр нөгөө Данзан намгай хөрөн мөр орж исэн. Одоо энэ хараг уу? Тий. Урд нь байгаа харыг бас та хэлээд байна. Тий, энэ хоёр хоёулаа Стамбул төлөлт. Одоо Стамбулын төлөлт бас харимдаг болоод байна. Энэ хээргүү бас нэлээд хэдэн төлөнд орцсон байгаа улс. Аль хээргүй вэ? Одоо Энэ хээргүү. Тэ энэ бас Стамбулын төл. Тэгэхээр буцаагаад энэ энэ шаргын цаана байгаа юу? Тий. Энэ хурааж яваа азраг нь болохоор энэ нэг Тамирын галтрын төл нэг хээр азраг бас алтан газар орсон ихтэй энэ монхор монхор хээр чоохоо хээр. За одоо манайх бас одоо ингээ урамшуулт хугацаа одоо уяачтай зориулаа явуулж байгаа. Үүн дээр болохоор 20 уут тижээлд нэг ийм хушуувч өгж байгаа. Энэ хушуувч нь одоо нэг тухайн малынхаа ингээд нэрийг настай нь ингээ бичээд тавих боломжтой. Тэгвэл одоо ингээ өөр төрлийн ингээд хушуувч нь солигдохгүй ингээд эрүүл ахуйн шаардлага талаасаа бас ингээд боломжийн дээрэс нь ингээд амьсгалын ийм торон ийм хийж өгснөөрөө давуу талтай ийм хушуучийг амар хурд шингүүрийг холиод авсан ч 20 шуудаа тижээлд нэгийг өгж байгаа. Бүрэн найрлагт хүчит тижээл хурд. Өдөр тутмын шим тижээлийг бүрэн хангаж, тамир тэнхээг дэмжин, булчин хөгжүүлнэ. Уралдааны ядуунд хэрэглэхэд илүү үр дүнтэй. Үндэсний өв соёлоон түгээн дэлгэрүүлэгч Сөрөгчин урд компани. А энэ нэг ожоо хармаар орсон нэг галтаг нөгөө нэг би дэх нэг хайлаараас нэг хар үрээ авчирж азраг тавьж ирсэн. Тэндээ төлн их олон тавьж байгаа давхиж байгаа сөмбөрийн хар гэдэг азраг. Тэрнээс нэг Атар хоёрын зээрд нэг улсад ороод байсан тэр зээр нь Баяаогийн гарсан ш. Тэрний удмын ад. Тэр энд нэг саарл азрагтай ад байна. Тэр нь Стамбулын зэглийн саарл гэдэг нэг өндөр халдсан юу хоёр орсон. Одоо тэгээ нөгөө өөрчил хийж байгаа одоо нөхгүй энэний цаагуур орж байгаа хөрөнгөө улс алзангийн төлөй. Аль энэ үү? Тий. Одоо энэ алгийн цаана байгаа юу? Тий. Яаж нэг бичгөө? А энэ хөрөнгөө. Тэгээ энэ бас Стамбул ихтэй. Стамбул ихтэй улс алзангийн төлөө. Тий, ийм монголчууд. Энэ Тамирын алзны төл энэ ламагийн нэг дааганда мянган долларт төрүүлж исэн гүүний унга энэ өөрөө уд нь хурдан байж байгаа соёолонд нэг тийм хөлийн бүдүүн болгоё. Аа буруутлах нь үл тийм байх тий. Тэгээ бүдүүрэлт тэгээд болж би. Энийний азраг нь болохоор тэр хээр азрах энэ мөнгө хөлтийн төл нөгөө бямдарж байгаа мөнгө хөлтийн төл. Энэ яриад байгаа уу? Тий. За энэ хэрэг. Гур наминдаа дандаа улсад орцсон азрын төлөөд. Тэр Тамирын алз нэг гурав турсан алзангийнхан төл шүү дээ. Энэ болохоор мөнгө хөлтийн төл. Энэ сайхан азраг байна. Энэ нэг Шавлагийн төл азаргын, Шавлаг гэдэг нь цэвэр англи азаргын төл. Энэ халдсан одоо улс халдсангийн төл Стамбул ихтэй энэ халаггүй. Ихэн тэнд өрлөгийн байгаа. Тэгээ энэ улсад соёолон төрүүлсэн нэг ариун болдын хээр нодлон мянган доллар төл нь харагдсан тэр Шавлын төлтөө Тэр цаатлаа хөрөнгө яриад байгаа тий. Стамбул ихтэй. Ааха. Хоёр нэг өгөө тавьж байгаа сүлд. Ийм алаг бас гардаг юм уу? Тэ энэ нөгөө ихэн алаг. Ихэн алаг нөгөө энэ одоо юу юм уу дөлгөөн галтар малтар имээтэй нэг имээтэй нэг имээ нь ээж дүү хоёр. Энэ саарл бас мантахар гэдээ бас нэг Макси? мантахар гэдэг нэг төл нь бас энэ тэнд ороод байд. Тэрний төл. Энэ хонгорг урчин унгуулсан бэл энэ Араби хат бол. Энэ саарлуу. Одоо нэг 20 хоногийн дараа бол одоо аштайхан болчих гоо болох шүү. Энэ хонгор ямар удамтай юм? А энэ хонгор бас нэг юуны улсын төл нэг хээр өдөр нийтгэл. Улс алсын төл нэг хээр өдөр. Энэ ямар азарга? Газар нь араа бацар. Араба хизээ орж ирсэн энэ? Энэ одоо 2 3 жил болчих жоох уу? Энэ мөнгө одоо анх ягаал энэ саяны нөгөө зөргөөгийн дүү Батсайхан аваад тэрнээс л би ав. Бэлчээрээр хураачт юм уу? Тэ үгүй зүгээр сая гаргаад тавьчихгүй. Аа. Аа энэ даагандаа энэ 1000 долларт охин даав төрүүлсэн. Нэг галагийн юутай нэг зүйтэй нэг 1000 доллар төрүүлээ 200 авч ирсэн. Энэ ламагийн гоо. Одоо одоо охин төлөлтөө болчиход байгаа юм. Ганц зэрэг нь азраг тавьчихад байгаа. Удам нь юм ямар болох вэ? Энэ Стамбул эцэгтэй. За. Тэгээ бас тойруулга орсон ихтэй. Тэр нааша харж байгаа нэг хонгор олдсонгүй бөмбөгингүү юм будангангүү тэр бас нодон төлн нэг бэрхэд очих гурав Тэр нааш цагаан овгийн ойд төрүүлээд оюун бүс энэ доронтын бүст очиод 10 тарч идэрсэн гэсэн. Шүдлүүрээ. Тэгээ тэрний дүүний нэр гарцсан. Энэ нэг юм хэдэн морд байна. Жохон наадам маадам дуунал жохон даргардуу. Аа. А наадам дуунах гангарааны морд ч танад олон баг шиг байна. Тэг энэ уралж исэн өөрөө тэр давхар дамхтай нэг 3 4 бүсийн юмд орцсон. Тэр цавдэр нь бас хэд 3 юмд орцсон. Энэ зүгээр нөгөө одоо ундаг л Давхар тамхтай хэд хэдэн бүсэд орсон гэсэн мэт байна. энэ чинь нэг булганд орсон, ээжтэй холбооны 20 жилд орсон 3 4 орцсон баг. Шээ чи юу юунд орлоо? 3 4 бүсийн юмд орцсон. Тэрний урдлын зэрэг нь. Тэрний урдлын зэрд нь нэг хоёрдоо шилээгүй. Тэр урд цавдэр нэг аймаг бүс мүс гэдээ бас ганц нэг юмд ороод. Танаа дээр бол би удам бол нилээ эргэдэнэ гэж бодоод байдаг ш садууны. Та тэгээд ингэ одоо нөгөө олон олон жил бас энэ тентхийн адуунууд холлоо гэж штэ эргээд бодохлоор ер нь бас аль нь илүү их дажгүй дасан зохицох гэдэг юм уу? Манай энэ нөхцөл болох уу байсан байх юм. Яг гоо алсаар арабан дээр л байлгүй. Зүгээр яг гоо энэ багада хурдлах чадвар өндөр нь бас удамших англи зүгээр л биш. Энэ гөгшингүү хандгаа горын төлөв уул нь бас Аль энэ гөгшин юм бэ? гаргаад байсан. Энэ Зүсийг бор- хэлээрэй. Бор. За энэ боргүй Тий. хандгаа борын төлгсөн тасаа. Тий. Энэ гээсарт гэдэг их хурдан байж байгаа юмд орж чадаагүй. Хурдан хурдан ба. Энэ нэг самдангийн өрний ихтэй бас нөгөө луу галтар малтартай нэг эцэгтэй ихтэй. Тэгээ манай нэг саяолоо хэрэг гэдэг цэвэр англи газрын төлөв. Америкээс ирсэн хоёр нийлээд гарсан. Тэр нэг иймэрхүү юм гарсан байх. Энэ нөгөө өч урд цаад чинь гарсан. Энэ хонгор халзан нэг зүрийн нэг чигтэйх нь өцгөн юм гаргацсан мөлий нөгөөх нь дайраад нь гарч. Энэ өөрөө 50-тай энэ хоёр 50-тай нийлэхээр нэг ийм. Энэ хонгор олзонгүй юу? Тий, энэ хонгор халзангүй шаавлагын төлөв. Аа за. Тэгээ тэр хонгор халдсан энэ хоёр 50-тай юм нийлсэн мөртлөө ийм зүрийнсэн юм гаргацсан. Тийм үү? Хонгор халдсан. 90 юм байсан. Энд бас нэг хээр азар ахар дэлт гээд нэг тэрний адуу байгаа. Энэ шавлагийн хээр гээд нэг энэ нэг Стамбулын төлөг шавлаг ишгэд гарцсан нэг хээр азархат. Хаана байна харин? 75 та азарх. Аа энэ үү? Тий, азарганы энэ. Энэ 75 та юм тэгээд. Тий. Тэгээд тэр юу нь болохоор а би тэрийг нэг албаар ингээд нэг гурав Стамбулын төлмөл энэ дотор оруулсан тэгээд нэг цусандаа орж байгаа юм уу. Энэ халиун болохоор ногоон өрнөд бол либералын ихтэйгүй байгаа. Энэ үү? Тий, энэ халиун. Тэгээ энийг 75 та азар тэгэхээр гурван либерал Шаул Стамбул гуруулаа нийлээд байгаа энэ төлийг гаргахаар. Аа. Нэг 90 хэр унахтай бол Тэр нь хаана вэ? Тэр унган? тэр ихийгээ бараадаа л явчихлаа. Аа нэг бүд одоо очсон байна. Тийм. Тэр 3 сайн азарганы цус орж явуулна. Халангууг дагаал явцсан. А худаг дээр чи ингээ бас бөөгнөрчгөр бас харахад жоохон тийм байд юм биш үү? Тэгээ энийг халуун болохоор ус удагтай удаггүй ингэ зогсож. Тэгэхгүй бол салхитай яваад гэнэ бас. Одоо нэг өсөн хаяд дуусаг байгаад. Адуу ч нэг салхитахаар ялаандаа биш нөгөө нэг өсөн сөргөнөө хийсгээр захтнаа төхөд байдаг гэдэг. Энэ нөгөө энийг ой хэдэн үрээ зүгээр тэжээс. Уяа сүйд болохгүй ч бас. Ганц нэг энэ уяанд явуулах гэдэг. Энэ хул азар Стамбулын төлөг зэгэл халзан гიშгэл гарсан. Тийм тустай адуу нэлээд баг болж. Зэглийн уул гэдэг. Энэ матрикийн төл нөгөө нэг болдгоо бас нэг алт азар мазар болсноос тэрний төл Энэ хөрөнгөө юу? тий. Зөргөөгийнхоос төрж исэн. Та надаа сайнгүй ер нь бас нэг иймэрхүүгүй өвтэйхэн байдаг юм а гэдгийг харуулад өгөөч. Гэхдээ яг нэг жоохон аривн дуух, уруугар дуух юм ихтэй л биш. Би ч одоо олон жил сонссон л хүн шүү дээ. Харах нь одоо байхгүй дандаа цаасан дээр шүү дээ. Одоо л ингээ харж авах гээд байгаа шүү. Энэ боргуу бас гайгүй юу мөн ах мах нь ус дээгүр тохиол ус мус чи орчоод байсан шүү. Одоо нэг тиймэрхүү энэ нуруу нэг иймэрхүү байвал матгартай орох юм. Энэ үү? Тэ. За. Бүр жинхэнэ матгар гэтэрсэн байвал энэ байна да. А матгар гэхээр энийг орно энэ. Матаас даалуу энэ. Тэ одоо энэ гэхдээ яг ийм ховор л доо. Аха. Энэ нацгнамын галтрын төлөв Стамбулын охин 1000 доллар тус 3 турж исэн гүнээс гарсан. За энийг гаргаж авах Тэгээ хэрэгтэй. бод хангаагүй. Наадах чинь бууд нэг удамтай. Тэгээд ийм мат угаасаа л ийм матгар байсан. Тийм үү? Энэ энэ гүг яаж бичих вөхөө? Бичмээр юм. Харуулмаар ах юм. За тэг тэр цаашаа явчлаа. Хамгийн цаагуур нь ирсэн. А одоо тэр яг жинхэнэ цаашаа явчлаа. Наадхыг нэг хөшөөнийг бичээд хий. Энэ бор морны төрсөн дүүн шүү дээ. Таны бор морь юу? Болч тий. Эцэг нэгтэй дүүн. Энэ боргүй бор морьныхоо төрсөн дүү гинэ. Гүжин бор. Энэ 1000 доллар төрүүлсэнгүү. Хайд вэ? Тэгээ нэг төрүүлээ нэг шүдлэн байцны уралдаанд төрүүлсэн. Энэ өсгөж байгаа хэрэг. Энэ нааша юу? Тий. Тэр унахтай наадах чи. Энийг яриад байгаа Тий. юм. Энэ 1000 долларын шүтлэнт нь Тэр нь айрагдсан. Айрагдаад байсан. Хэд хэд тэр нь дүүлээр дийхтэй. А энэ энэ унаг унгныхаа хажуу зогсож байгаа. Унгааны энэ юм уу те? Тий. Энэ болохоор яасан гинэ? Энэ болохоор энийг дагаад айрагдаад байсан. Гурван уралдаад. Наач дүүзээр дийхтэй бас шавлагын төл. Англи азар. Энэ Стамбулын манад байгаа ганц шууд төл азаргана. Энэ өвгөн тий өвгөн шарахтай нэг ээж нь өвгөн шарахтай нэг эцэгтэй. Аа чи холдооч ээ. Өвгөн тогроогийн төл. Энэ цагаан гүн янзгын төл нэг зоргоогийн тэр байгаа нэг болдгоо нөгөө алт азар болсон янзг гэдэг нэг тэрний төл. За нэг иймэрхүү юмнууд байна да. Одоо олон энэ улсын олон адууны л цус солилцсон юм байгаа одоо. Тийм байна. Тэрий чинь цуглуул гээд яриад идэв үстэй. Сайн азар гүний охин төлийг нь цуглуул гээд. Энэ 75 таа бас энэ азарганд. Энэ Стамбулын охин төлийг хөөрхнөө гიშгэд гарсан. Араб азар гიშгэд. Англи араб 75 таа юм. Амар цаа энэ гэрөө. Үгүй биш. Наад чи цэвэр нь 75 биш байна. Наад чи зүгээр Стамбулын Энэ үү? юу тий. Энэ чинь цэвэр азар. Америк гүг тий. Америк гүг хөөрхнөө гიშгэд гарсан. Зүгээр англи араб. Монгол ороогүй. Аа. Нөгөөх нэг 75 таа нэг байгаа. Ямар гүг хэлвэл гайгүй адууны төлөв. Одоо тэгээд юуг нь харах хэрэгтэй гэдгийг ер нь. Гэхдээ яг нь ер нь улсууд нэг Монгол одооны тийм нэг матгар затгар яртай шинжийн нөгөө цэвэр азарганд оруулах гал тэгж хэл. Яг тэр болго яг яхаараа тэгэл удмаараа л болох бах та. Одоо нэг тэр цагаан гүрхүү ч юм уу тийм юмыг хураалгаад. Тэр цаашаага явж байгаа хар муртай цагаан Тийм гүр. их таарж яана л гэж улсууд ярих. Цаагуур яваад байгаа л юм байна л та. Тийм нэг матгар дуухан тийм нэг үе шаалтууд үнтэй нэг тийм Энэ халдсан чи юу юм? Энэ ашаараад байгаа. ламагийн халдсан нэг 1000 доллар төрүүлсэн гэсэн халдсан. Төлүүд нь хурдан байгаа гэсэн тий та энэний. Оо ганц нэг юмар назар тавьчихад. Тэгээд нэг Охин гарсан гүү болоод байгаа. Энэ усан дэрж байгаа танаа адуу юу? Тий, тий, манайх л ирнэ. Энэ өөр энэ монхор ирж. Та азаргаа хизээ гаргасан юм. О Үгүй. тэндээс ч ирж байгаа юм байна шүү дээ. Тий, би ч нөгөө юу юм гаагаагүй. Нөгөө бас энд бас гаргаж авсан ганц. Энд гэхдээ юу яг англиар ав. Өчигдөр азарга нь гараад нэг хамгаалагч азарга нь хашаанаас харьяаж гараад зодолцсон гэн ямар ч байсан хөл гарan доголцоогүй л юм шиг. TRM брэнд хот хөдөөгийн бүх малын эмийн сангуудаар худалдаалагдаж байна. А энэ доглон саарл гэдэг нэг хязгаарлан улсад энэ нөгөө одоо энэ өдөр хурдын нөгөө манай гомб уйж исэн хязгаарлан улсдаг долоод ороод хөлн модоод энэ тамирын алтрын төл 50 та азар. Саяны энэ бор морны дүүгөө бор гүнээс гарсан. Тэгээ 50 тэл жижигхэн өрөө болно. Нааш хөлгүй бол. Энэ наа нь урд яваад ах шиг юм те. Энэ дундуур наагур яваад. Тий харин жоохон ингэсгээд яваад байна шүү Тий, дээ. энэ- Муу юм багасаа доглон Тий. саарл. А энэ бас нэг Стамбулын шууд төл боргуу тэр халдсангүй. Энэ боргүй Стамбулын төл юм уу? Тий унахтай тэр ол унахтай. Сартаа олон унахтай. Тий. Монхор нэг уруулаагүй юм шиг байна. Уруулсан гайгүй юм шиг байна. Их тоглоод маах юм алга тий. Энэ хулыг чи бошуухан салгахгүй болохгүй нэ. Харин тийм чөдөрлөө ажил мөнгөрөх. Өрөөлдөө ажмаар юм байна тий. Энэ охин Америкаас ирсэн нэг цэвэр англи хэр алдсан хүүг. Энэ тамирын галтар гэдэг нэг. Тамирын галтар чи нэрийг нь юу гэдэг вэ? Бас энэ Кавказаас ирсэн цэвэр англи газар бас. Аха. Тэр тэрний төл хоёр англины хоорондоо нийлээ гарсан. Энэ төрсөөрөө гэхдээ бас нэг арай төсөв. Арай хатуужилттай. тийх бах. Арь сүрс арай зузаан энэ төр болох уу? Нөгөө хэдээсээ. Тий арай дээр тэсвэрээр дээр юм шиг. Ахтар ноцсон Ямар ч юм уу? байсан нэг Гайгүй уруу юм шиг хажсан байна. гайгүй. Гайгүй юм шиг. За энд ямар онцлоггүйнүүд байна вэ? А энэ дотор а, юуны төлөв байна? Аа хүннүү алтрын төрсөн их чинь байна. Нэг ягаан буурал нь болохоор ажнаа шаргын шууд төл одоо тэр цаана яваад байгаа. Энэ зээр далтан газсынгүү. Айл вэ? Энэ ханаа Тэг ногоо. хамгийн наа тойруулга. Орс тэр боргуу над нэг хоёрхан кодынгүү тэр боргуу кодын төл Америкаас ирсэн код зэрэг төл боргуу Угаа хайлаад байгаа тий. унгалаагүй унгалах санаатай л байна. Энэ квартер адуу чинь бас юм хотгор юм байт юм. Тийм яг хоо зүгээр ерөнхийдөө тиймэрхүү л байна. Араб адуу чинь. Гэтэ одгордуу юм шиг ирнэ матастай байгаа шүү дээ. Матас чи яг Матастай байх чинь сайн гэдэг тийм байна шүү дээ. матас чи яг нэг олон уулзахын урд дугааны нэлээл. Яг имэйл тогтгоор хотгор байсан ч гэсэн нөгөө имэйлнээс хойш нь юм матгартай байвал бас татаа сайн л их юм. А би бас айлын азарганд гүү тавиад байсан юм а. Энэ нөгөө тайган малтайхны нөгөө азарганд бас гүү тавьж байгаа дэрс. Ганц нэг хэд гурван төлүүд нь байгаа. Одоо зааныхад бас нэг хэд гурван гүү ёо бацраг заана. Аа за. Би тийш ч нэг очноо л гэж бодоол явчих. 75 сарнгуйхаа бас очино л хэцүү явчих. Тэдний чи сүүлийн үед хурж сайн хийгээд байгаа. Та хоёлаа нөгөө түрүүний яриад байснуудыг одоо зааж өгч бичүүлье. Тэр энэ хоёр бууралгүй тэр Харин хоёр буурлаа энэ зээрдгүү энэ ерөнхийдөө л тийм нэг бас нэг удмын хөөж яасан хүнүүд. Энэ зээрдэг ярьсан та. Тий. Энэ онгор олзонгүй болохоор бас Стамбулын төлгөө зэгэл халдсан тавиад гарсан. Хоёр тал нь бас Цаашаа улсад онгор халдсан тий. тий. Ихчээсэн тэр юм гараад л байгаа. Энэ их чинь бодонгаах энэ дүүн миний гүү байгаа тэр. Аль аминдаа удамтай л дандаа л удамтай юм харахаар тэгээд юм болгоныг тайлбарлах гэхээр одоо. Энэ хэр газар чаа. Энэ хайр дээр нэг хүнд тавилж байгаа сая ирсэн. Энэ нэг Америкаас ирсэн Серсеко гэдэг газар нэг л бас энэ алтан газрын төл зээрдгүүнээс гарсан. Тэгээ сая энэ авцраад энэ хэдэн даахтай эвлүүлэх ятад. Хэдэн гүүгöd. Тэгээ багчлууд одоо яаж зөвшөөрөл зам үзүүлж Оо яг хөө тэгээд нэг Хэдүүлж байгаа. амтын хүнд ганц нэгийг өгөөд тэгээд яг хөө тэгээд нэг яхад уяд сүдэлсэн юмгүй. Шоколад самрын төгс хослол Obvious Gymnic Nutri Crunch. Өвлийн чинь жүчээг харагдах уу? Тэр хэд байна уу? Оо тийм тэр эдийн одоо хүнд үзүүлвэл ичмээр юм аа та. За яах вэ? Тий ороод зүгээр модонд гэхдээ эрүүл ахуйн шаардлага нь бол зүгээр дотроо өрөөтэй тэгээ бүр анх хэрэг энэ дээрээ л хийсэн. Тэгэл одоо бараг 20 жил болцсон. Тэр цаатлын урт юу юм? А, тэр зүгээр нөмөр. Тэгээ нөгөө манайх ч нөгөө нэг бас юу яаж болохгүй нөгөө. Янз бүрийн барьж Ингээд нөгөө байгуулж барьж болохгүй. яваад нөгөө дандаа хөөгдүүлж чинь нөгөө байшин байшин бариул бөөн төг болох. Тэгээд тэр нутгийн улсууд л нөгөө эрхтэй газар хийхээс манай их чинь нөгөө энд эрх мэрх байхгүй юм чи. Та ч одоо ирээд 20 жил боллоо шүү дээ. Тэгээ энэ чи яг нөгөө нэг байгалийн нөөц газар гэдээ бас юу өгдүү талтай зөвшөөрөл өгдүү талтай. Өвөлдөө болохоор цэврүүдийг ийш оруулчих тийм үү? Тий, тэр нэг дуран гүү байгаа. Тэгээд нөгөө азаргаа инээ хийчихдээ. Яг го дотроо нөгөө модон шалмалтай зунд нь гатаачдаг. Тэгээд юу өрөө мөрөөтэй зүгээр. Тэгээ нөгөө нэг баг нөгөө халаал малаал тэгээ нөгөө цементэн жүчэнээс уулна эрүүл ахуйн шаардлага нь зүгээр. Өвөлдөө таны иш хэр дулаах юм? Яг вэ энэ задгаа газар юм чи. Энэ энэ дулаах уу? Гэтэ хүмүүс танахаас ер нь танай ишээ чинь зорж адуу авч байгаа хүмүүс бол цөөнгүүл юм шиг дуулддаг юм да. Танах руу та энэ хүн амтантай ярихад танах руу дахиад ирсэн л. Аа намар мамар энэ нөгөө дагсар авахгүй олсод ирдэг. Нөгөө давхсан моксон юм нэ авал тэгээд өрөд ирдэг юм. Энэ тэр нэг алтар азаргаа тавиаг байгаа нэр. Азаргаа тавья. Яах вэ? За энэ минь яагаад гараагүй байгаа юм? А энэ гүүгийн эвлүүлж өгөөг. Одоо энийг тавьчихвал тэгээд бол энэ англи кабрити. Аа за. Аа сайхан л юм. Барбарис. Бандгах нэг бичээдгээ. За Гараад ирэхгүй байгаа. Одоо гүү яг гал энэ чинь нэг нэг тавигдахгүй удаад ирэхээр бас эргээд нэг хичээл мжил хийдэггүй ороосод муудах гэдэг. А ер нь жижигхэр юм байна те. Дотор зайвал Тийм тийм. Анхал ингээ хуваацсан тэгэл тэр чиг. а тэгэл ингээл сарвчанд голдвол байлгач тийм байна дөө тий. Уул нь одоо ч амар болж байна нэг юм уу? Нэг тийм сэндвич мэндвич юм хийчихвэл даах сарвага хавар салхинд хийчихэл байл умар өгдөг улсууд бол тий. Аа. Та чи хизээ азаргаанд урж илээ гэдэг. Ер нь бас өөрийн бас энэ төрцөн нэлээд байна тий. Тий уул нь би ч нэг 8 тайл байдаг байсан. Хил гар яахаагүй. Манай чинь зоригоо сайхан майхан олон тавьчих واخ уу тий. Аа бацаахан алдарч алдарч 12 азрагтай байна лээ. Тий, сайхан чинь зоригонд чи өөрсдөө азар оруулаад. Тэгээ энэ дотор нэг гүү мүүг нь хийчихдээ тэгсэг Гүү арай байгаа? тав. Үгүй гүү хийчихдээ. Гүүгээ гаргацсан байгаа. Гүүнд бараг унгалаад. Яг нөгөө энүүгээр нөгөө шал мал нь модон дуу болохоор нэг тийм гайгүй болсон. Тийм байна. Тэг мо энэ чинь битүү мод юм чи угаал мод ч амьсгална. Муугаа ч гэсэн яг муу ч гэсэн нөгөө юмны шаардлага бол хангаад байгаа. Тэр нэг дан цементэн топи юмнаас л арай дээр юм уу те. Доороосоо daarаад ахлаар чи сэлдийн мэлдийн хавдна. Тэр угаасаа тэр цементэн жүжээ дан цементээр ичих болдгүй юм лээ. Цэвэр азар чи хэвтэр чухал. Тий, шалын цемент л ачих болдгоо гэл. Сүүлийн үед танаа адуунаас ер нь сайн давхиж байгаа, ийш тийшээ гарсан адуунаас сайн давхиж байгаа ямар адуу. Гэхдээ давхсан л гээл ярих л ярих дамжаал нэг ирэх юм биш үү? Уул нэг хэл мэд бас нодлонгийн авч явсан даага маагийн арчаатай нь даага мааганд өхүүлээд энэ баруун гурав сая авраас хойш юм нэлээ оруулчлаа л гэдэг. Тэрнээс манайх нэг бас нэг ихтэйгээ даага нэг явахгүй юм да. Даагийн чагаа үгүй явуулчихдаг юм тэгээд ихтэйгээ нэг явахгүй. Тэр нөгөө юм аманд өгүүлвэл сайн болд юм шиг. Тэгнь л дээ. Тэгээ тэгээ нөгөө цөнгө явсан дээрэс нь миний нөгөө энэ дамжуулж энэ 250% нийлүүлж хийж байгаа үржил чинь нөгөө газар нь холдоол хязгаарлан болоод ирэхэр л дээр болоод байгаа байхгүй. Багдааныг тороож гарч Тий. чаддаг юм. Тэгээ Багдад тэгээ ихгүй голдуу гарах юм тэгээд шүдлэн болоод нэг давхил өндөрт чинь. Тэгээ хязгаарлан болоод ирээд хэмжээндээ орвол дээрдэх юм шиг. Одоо ер нь улсын наадам мадам наадамд явж байгаа юм. Гүү шүү дээ. Ерөөсөө өндөө л. Тэгээ би улсын наадмаар бид нар нөгөө юу гоолтой нөгөө бэгрийн элсэнд явдаг. Яг наадмаар. Наадмын өмнөх. Тэгээд нөгөө бэгэрт нөгөө элсэн сөүлд очиж тэгээд яг наадам дуусаад 11 2 оноод тэгээд цаанаасаа ирээл тэгээд. Тэгээд уусаа юм аягүй чи нөгөө бүсийн наадам маадам чихгүй нөгөө хүүхдүүд мөхтүүд нөгөө наадам маадамд очивол ойрхон болвол араас нэг бүс мүс очих юм да. Тэгэл одоо заагүй уух шалтгаан чи ямар ш тийм нөгөө хонь мал эргүүлдэн өхөр мал эргүүлдэн тэгэл. Өвөл болохоор яг хоо жоохон аялд явах сонирхолтой тэгэл. Аялаад ах шиг шүү дээ. Зураг хөргийг харж Тийм байгаа. нэг аргент юу явсан нэг Латин Америк орнууд явсан. Одоо хийдгээ хийсэн хүмүүс хүүхдүүд том болсон юм чинь. Тэгээ өвлийн нэг жаалуудыг аваад нэг ойрхон явдаг. Ойрхон нөгөө ганцхан нислэгтэй энэ Аз Азийн орн юм. Тэгээ нөгөө дараа нь арай холхоо явуул нөгөө өөрсдөө. Жилдээ хичнээн гүн унгалж байна. Манайх нэг 200 гаруй морин болдог баха. Бөмбөг их одоо хэд болдог болдог. Тэгэл намарт нь сарваа болгоол амтан хүн авъя гэхлээр нь өчтгөл Тий. юм байна. Тэг өгч. Тэгээ улсууд ч нөгөө 90 мөр юм агаал явдгаас одоо охин мохин чамааг аавна гэдэг. Гүү мүү авдаг хүн их болоод шүү дээ. Гүү айдсан байц гэдэг. А тэгж Сүүлийн байгаа. тэгээ сүүлийн үед чинь тэгээ сүүлийн жил үуч гүү айдас гэдээ бас нэлээ явуулж байгаа. Ууланд дэгдэх үлээсэн. Эр юм байна уу? Бэлэн уягдсан Тий. амын мэдүүлсэн юм байна уу гэдэг байсан бэлэн. Одоо бол бас охин юм азраг мазрагандаа тавина. Охиод аавна гэдэг яваад байгаа шүү. Өдөөд одоо их хамтын наадмын өмнө өмнө зорж ирвэл одоо бас өвтэйхэн зам үзүүлсэн амын таниулсан өрөө би Яг одоо бас нэг арай зүгээр болохоор нэг зам мам үзүүлээд оролдоод тавья гэсэн юм байна. Тэгээд одоо ч нэг улсууд ч нэг наадмын өмнө өмнө юм аавал нэг тамиртайнууд нь болохоор нөгөө бэлэн хурдан байгаа юм авчдаг юм шиг тий. Тийм л болсон юм шиг. За бандаа хта. Гарын нэвтрүүлгийн ивэнтлэгчдэн гарын бэлгүүд юм. За. За баярлалаа. Ингээд одоо нэг энд зүгчээ дээ одоо. Тэгэл мороо үе да. Тэгэрээ та. Аа ингээд зүгч. За хурдан мөрний сахиус. За баярлалаа. За энэ. Райсенс руу. За. Ийм бүтээгдэхүүн. За эднэрийг ч одоо та ичнэ таньж байгаа байлгүй дээ. Ер нь тэр CRM-ийн бүтээгдэхүүнүүдийг бол нэлээд эртнээс хэрглэж эхэлсэн биз? Би ч тэр нөгөө энэ Америкээс ирдэг өснөд нэг анх л их эртэл яажсэн шүү дээ. Хэл эртэл оруулж. За Max Group угаар хамтарч ажилладаг тодмогны сэтгүүлтэй манай Альс блогт нь гарын бэлэг байгаа. Эдэний За дэж. баярлалаа. За Альс ядуу харын блогийнхаа ээлж дугаарыг Дорнод аймгийн Цагаан Уваа сумын 5 дугаар огийн нутагаас Монгол улсын тод манлаа яаж Монгол улсын гавьяат мэлчин Сумын сурангийн Ган хуйгахынхаасаа хүргэлээ. Тэгээд энэ удаагийн жаргаа дугаараа маань урилгыг хүлээж авч ярилцсан тод манлайдаа баярлалаа. Бүлэг морд нь хурдан сайхан байх болтугай. Намар дахиад уулзъя. За баярлалаа. Та бүгдээ ажиллаж өгсөн амжилт хүсье. За баярлалаа. За.